Сайн байцгаана уу? Японы анхан шатны хичээл эхэлж байна. За өнөөдрийнхөө хичээлээр Японы үсгийн тухай товчхон үзээд Хироганагийн үндсэн 46 үсгээ үзээд мөн шинэ үг үзэх болно. За тэгэхээр Японы үсгийн тухай товчхон үзэх юм бол Японд Хирогана, Катакана, Ханз гэсэн гурван төрлийн үсэг байдаг. Эдгээр гурван төрлийн үсгээ холиод өдөр тутамдаа хэрэглэдэг. За Хирогана өнөөдөр эдгээр үндсэн 46 үсгийг үзэх болно. За катакана мөн адил үндсэн бас 46 үсэгтэй. За катакана үсгийн товчондоо бол гадаад үсэг тэмдэглэхэд хэрэглэдэг тийм үсэг байгаа. За хамт үсэг бол мэдээж хэрэгдүүлж үсэг байгаа. Японд 2000-аас 3000 орчим өдөр тутмын хэрэглээний ханц байдаг гэдэг. За эдгээр ханцнуудыг болохоор N5-аас E1 ингээд 5 төвшөндөө ингээд хуваачсан байдаг. За N5 буюу анхан шатнд болохоор 100 орчим ханцыг ингээд мэдэх хэрэгтэй байдаг. За N4 төвшөнд 160 гаруй гэдэг. Ер нь бол төвшин ахих тусам цээжлэх ханцны тоо нэмэгдээд байдаг. За тэгэхээр өнөөдөр хичээл Хироганагийн үндсэн 46 үсгийн хамгийн ихний А, И, У, Э, О гэх 5 үсэг маань болохоор 5 их шиг байх нэ. За тэгэхээр А үсгийг харцгаая. А үсэг маань 1, 2, 3 ийм 3 зурлагын дараалттай байна. За Японд сурах байх үедээ зурлагын дараалал гэдэг зүйлийг одоо маш анхаарч чухалчлах хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл түрүү хэлсэнчлэн Япон хэл ханцтай. За тэгэхээр ханцтай учраас бүр ингээ анхаас нь Хирогана үсгнээсээ эхлээд зурлагын дарааллыг ингээ баримтлаад зөв бичээд сурах юм бол цаашид одоо маш олон ханц үзнэ, одоо маш олон зурлагтай хэцүү ханц үзнэ. Тэр болгоны зурлагын дарааллын одоо ачаар илүү ингээд цээжлэхэд төхөн хэлбэр болно гэсэн үг. За зурлагын дараалал гэдэг зүйл маань ер нь бол илүү ингээд системтэй болгож өгч гинэ гэсэн үг байгаа. За тэгэхээр А үсэг маань 3 зурлагын дараалттай байна. За эхний зурлага зүүнээсээ баруун 1. Хоёр дахь зурлага дээрээсээ доошоо. За 3 дахь зурлага эндээс эхлээд эндээ баг зэрэг дугуй болоод за энэ хэсэгтээ ингээ бөөрөнхий болоод энд төгсөж байна. За ийм 3 зурлагын дараалттай А үсэг байх нэ. За И үсэг 2 зурлагын дараалттай байна. Эдгээр зурлага дээрээсээ яваад эндээ дэгээ одоо гогцоо маягийн хурцамжтай болж яваад одоо анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар зурлага нь за дээрээсээ яваад баг зэргийн дугуй болоод эндээ дуусж байна. За одоо Ү үсэг мөн 2 зурлагын дараалттай байна. Нэгдүгээр зурлага эндээ юм одоо богинохон ингээд зурлага зурах нь. Хоёрдугаар зурлага нь эндээсээ эхлээд дугуйруулаад энд тусах нэ. За одоо Э үсэг мөн адил 2 зурлагын дараалттай байна. За ингээд харах юм бол Ү, Э 2 үсэгний маань эхний зурлага нь адилхан байна. За эдгээр зурлага нь ингээд богинохон зураа сайхан. Хоёрдугаар зурлага нь эндээс эхлээд за доошоо яваад за буцаж энэ хэсгээр яваад ингээд эндээ ийм нэг юм одоо дэлгэрсэн номерсон одоо ийм хэвчлээ байна. За 2 зурлагын дараалттай Э үсэг. За одоо хамгийн сүүлийн их шиг О үсэг. 3 зурлагын дараалттай байна. За зүүнээсээ баруун 1, дээрээс доошоо яваад эндээ ингэж бөөрөнхий болоод энэ хэсэгтээ нэлийн том болж байгаа ингээд тусч. За хамгийн сүүлийнх нь эндээ богинохон энэ зурлагтай болоод ингээд 3 зурлагын дараалттай О үсэг болж байна. За эцэн 5 их шиг маань ингээд дуусчих байна. За дараагийн үсэг маань К игний үсэг байх нь. За ингээ харах юм бол саяны А, И, У, Э, О гэх 5 их шиг маань байна. Энэ 5 их шигийнхаа өмнө К үсгийг бичээд К, Ки, Ку, К, Ко гэж дуудах юм байна. Одоо энэ үүнийг эдрийг болохоор К игний үсэг гэж нэрлэж байгаамаа. За эхнээс нь К үсэг маань 3 зурлагын дараалттай байна. За нэгдүгээр зурлагын дараалал эндээс яваад за эндээ мөн гогцоо дэгэ маягийн ингээ хурц болж байна. Хоёрдугаар зурлагын дараалал дээрээсээ яваад энд тусч байна.
За гуравт нь эндээ богинохон зураглал зараад К үсэг болчихно. За дараагийн үсэг К үсэг. За дөрвөн зурлагын дараалалтай үсэг байна. Зүүнээсээ баруун 1. За дахиад яг нэгдүгээр зурлагтайгаа адилхан зүүнээсээ баруун 2. За дээрээсээ доошоо яваад эндээ ийм жижигхэн одоо гогцоотой тэгээ маягийн урт үсэг болдог. За хамгийн сүүлийн зурлагын дараалал эндээ ингээд нэг бичээд ингээд Q үсэг маань болчихно. За одоо Q үсэг. За бусад үсгнүүдийн бодол маш амархан ганцхан зурлагын дараалалтай үсэг байна. За эндээс эхлээд нэлийн ингээд хурц маягтай болж яваад ингээд Q үсэг болчихно. За дараагийн үсэг K үсэг. K үсэг маань 3 зурлагын дараалалтай байна. Дээрээсээ доошоо яваад эндээ хурц тэгээ гогцоо болоод за 2 дугаар зурлах нь зүүнээсээ баруун 3 дугаар зурлах нь дээрээсээ доошоо. За ингээ 3 зурлагын дараалалтай K үсэг маань болж байна. За хамгийн сүүлийн K-ийн хамгийн сүүлийн үсэг болох K 2 зурлагын дараалалтай байна. 1 2. За ингээд K-ийн маань үсэг дуслаа. Дараагийн үсгнүүд маань С-ийн үсэг байх нь. За өмнө хэлсэнчлэн А, И, У, Э, О гэх 5 хэсгийнхаа өмнө эсвсгийг нэмээд Са, Ши, Су, Се, Со болоод эдгээрийгээ С-ийн үсэг гэж нэрлэдэг байгаамаа. За энд улаанаар хэлсэн байгаа анзаарч байгаа ба. За уг нь ингээд Са нэг ингээд Си гэд дуудах ёстой боловч Японы хэлэнд маань болохоор Си гэдэг авиа байхгүй Ши гэдэг авиа байдаг ахны. За энэ улаанаар ингээд бичсэн маань одоо энэ бол онцгой дуудлагатай үсэг гэсэн үг байна. За тэгэхээр Са үсгийг харцгаая. За 3 зурлагын дараалалтай үсэг байна. Зүүнээсээ баруун 1, дээрээсээ доошоо. Эндээ бас баг зэргийн гогцоо ийм хурц үсэг байгаа. За 3-т нь богинохон ийм зурлаг зураад Са үсэг болж байна. За Са үсэг, Ки үсэг. За өмнө саяхан үзсэн тийм Ки үсэг хоёр маань аюу төстэй. За одоо энэ Са үсэгний доор нь дахиад нэг ийм зурлага нэмчих юм бол ингээ Ки үсэг болно гэсэн үг. Тэгэхээр энэ хирогана үсгэнд ингээ хоорондоо ганц хоёрхон зурлагын зөрүүтэй хөдөлсөй маш олон үсгнүүд байдаг. За тийм учраас үсгнүүдээ одоо хөлцөлөхгүй тулд нэг үсгийг аль болох одоо олон бичгтээ бас ингээд амандаа ингээд дуудлагыг ингээд хэлээд бичих юм бол илүү хурдан сайн цэжлэх болно. За одоо ялангуяа одоо энэ улаанаар тэмдэглэгдсэн онцгой дуудлагатай үсгнүүдийг бичиж явах хэрэгтэй. Одоо ши гэж хэлээд авах хэрэгтэй. За ши үсэг маань болохоор ганцхан зурлагын дараалалтай их амархан үсэг байна. Дээрээсээ яваад за энэ хавцаа баг зэрэг бөөрөнхий болоод ингээд дуусчихна. За тэгэхээр Си биш Ши гэдгийг анхаарсан баха. За дараагийн үсэг маань Сүү үсэг. За Сүү үсэг маань 2 зурлагын дараалалтай байна. Зүүнээсээ баруун 1. За 2 дугаар зурлагын дараалал нь дээрээсээ яваад энэ хэсэгтээ бөөрөнхий болоод за энд дуусчихъя. За Сүү үсгээ дахиад харуул 1 дээрээсээ яваад эндээ бөөрөнхий болоод энд дуусчихна. Сүү үсэг. За дараагийн үсэг Сэ үсэг. 3 зурлагын дараалалтай. Зүүнээсээ баруун 1 2 нь дээрээсээ яваад эндээ одоо баг зэрэгтэй хурц тэгээ одоо гогцоо маягийн болж байна. За 3-т нь дээрээсээ доош яваад эндээ баг зэрэг дуурайгаад энд тусчихна. За сая ер нь ингээд зурлагын дараалал бичих ер нь бол нэг үндсэн 2 зарчим байдаг. За энэ нь болохоор зүүнээсээ ингээд баруун руу тэгээд дээрээсээ доошоо тий дээрээсээ дандаа ингээд доошоо байдлаа юм байдаг байгаа. За Со үсэг ганцхан зурлагын дараалалтай эндээс эхлээд яваад ингээд
За ганцхан зуршлагын дараалттай сав үсэг байх нэ. За дараагийн үсгнүүдийг үзцгээе. Та игнэний үсэг. Та игнэний үсэг. За энэ бас 2-2 одоо улаанаар тэмдэглэсэн үсэг байна. Тэгэхээр та, чи, цүү, тэ, тав. Тэгэхээр уг нь та хичээд ти, түү гэмээр байгаа боловч Япон хэлний одоо ти, түү гэдэг авиа байхгүй. Чи, цүү гэдэг авиа байна гэж ойлгох гэсэн үг. За тэгэхээр та үсгийг харцгаая. 4 зуршлагын дараалттай үсэг байна. За мөн сайн хэлсэнчлэн зүүнээсээ баруун дээрээсээ доош. За энэ бол зурлагын дарааллын яг үндсэн зарчим байгаа. За 3 дугаар зурлагын. За эндээ нэг ингээд ийм болж байна. За 4 дугаар зурлага нь эндээсээ эхэлж байна. За ингээд энэ 4 зурлагын дараалттай та үсэг байх нэ. За одоо та үсгэндээ бас нэг ийм нэг зүйл байна. Та үсгний энэ хэсэг нь болохоор түрүүний үндсэн ко үсэг маань та үсгэнд одоо энд ингээд нэг элемент нь болоод орж байна гэсэн үг байх нь. Тэгэхээр нэг үсгэн дотор нөгөө үсгнийх нь одоо ямар нэг элемент нь ингээд шингээд байж идэг байх нэ. За одоо чи үсэг 2 зурлагын дараалттай зүүнээсээ баруун 1. За дээрээсээ яваад эндээ ингээд нэлийн том бүр гэж болоод 2. За тэгэхээр үүнийг маань ти биш чи гэж уншдаг гэдгийг харсан баха. За мөн тэ түү биш цүү байгаа. За цүү үсэг маань ганцхан зурлагын дараалттай хамрах үсэг байна. Эндээсээ эхлээд одоо нэлийн буурын кий болоод за энд тусч байна. Цүү үсэг. За дараагийн үсэг тэ үсэг маань бас их амархан байна. Эндээсээ эхлээд за эндээ нэг юм тэ ингээд энд тусч байна. Дараагийн үсэг маань тоо үсэг 2 зурлагын дараалттай дээрээсээ доошоо. За одоо 2 дахь зурлагын дараалал нь эндээсээ эхлээд 1-р зурлагын дараалал ингэж дайраад эндээ ингэж бөөрн килоод ингээд тусч байна. За та игнэний та, чи, цүү, тэ, тав үсэг маань ингээд тусч байна. За дараагийн үсэг маань ха игнэний үсэг. Ха, хи. За энэ бас тэ хүү биш. Фүү байх нь. Тэгээд хэ, хоо гэх үсгнүүд байх нэ. За эхнээс нь харцгаая. Ха үсэг маань 3 зурлагын дараалттай байна. За эхний зурлага маань дээрээсээ доошоо яваад эндээ огцоотой. 2 дахь зурлага маань зүүнээсээ баруун. 3 дахь зурлага маань дээрээсээ яваад эндээ бөөрн килоод энд тасч байна. Тэгээ 3 зурлагын дараалттай ха үсэг. За хи үсэг маань тэг ганцхан зурлагын дараалттай хамрах үсэг байна. За эндээсээ эхлээд за энэ хавцаага нэлийн одоо бөөрн ки маягтай болоод за ингээ энд тусч байна. Хи үсэг. За энэ маань сая хэлсэн тийм ээ. Улаанаар тэмдэглэгдсэн үсэг байна. За энийг яг ийм ла үлээж байгаа юм шиг ингээд фүү гэд тэгж одоо дууддаг байгаа. Бас монгол хэлний тгшээгээ тулсан тийм пегест одоо пегэ тэмдэглэгдэх хэдийч бас арай жоохон өөр ингээд ла үлээж байгаа юм шиг фүү гэд тийм маягтай байгаад бас хараа. За фүү үсэг маань 4 зурлагын дараалттай байна. За эхний зурлага маань богинохон ингээд ташууд зураас. За 2 дахь зурлага нь эндээс эхлээд эндээ бөөрн килоод энд тусч байна. За 3 дахь нь энд ингээд зөв тэмдэг шиг тийм байна. За 4 дахь зурлага нь богинохон зурлага зураад фүү үсэг маань болж байна. За одоо хэ үсэг маань ганцхан зурлагын дараалттай амархан үсэг байна. Эндээс эхлээд за нэг уул маягийн те эндээ баг зэрэг ингээд болоод энд тусч байна. Хэ үсэг. За хоо үсэг. За ингээ харах юм бол ха,
хоо хоёр үсэг маань айгүй төстэй. Тий хаа үсэгний дээр нь одоо ганцхан юм дахиад нэг зуршлага мэдчих юм бол хоо үсэг болж байгаа маа. За иймэрхүү байдлаар ингээ хиргаанаад айгүй хоорондоо төстэй ингээ ганцхан зуршлагын ингээ ялгаатай үсгүүд аюу их байдаг. За хоо үсэг маань 4 зуршлагын дараалалтай байна. Дээрээсээ за эндээ гогцоод игээтэй. За зүүнээсээ баруун. Дахиад зүүнээсээ баруун. За тэгээ ингээд эндээ гурван кило ингээд тосгоно. 4 зуршлагын дараалалтай хоо үсэг. За дараагийн үсгнүүдийг үздэхье. Наа игний үсэг байна. За энд бол ямар нэгэн онцгой биш яг ингээд наа ни нүү ни но гэд ингэж дуудагддаг байх нь. За наа үсэг маань 4 зуршлагын дараалалтай. Зүүнээсээ баруун, дээрээсээ доошоо. За энэ 3 дахь зуршлага. За 4 дугаар зуршлаганд эндээ ингээд бөөрөн кило энд тусч байна. За ни үсэг. За 3 зуршлагын дараалалтай. За дээрээсээ доошоо эндээ гогцоотой. Ингээд 2, ингээд 3. За ни үсэг маань ингээд харах юм бол тэг яг энэ хэсэг маань ингээд ко үсэг яваад байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр өмнө хэлсэнчлэн одоо нэг үсгэнд нөгөө үсгнийх нь ингээд элемент нь ингээд багтаад явдаг гэсэн үг байна. За нүү үсэг. За нүү үсэг маань 2 зуршлагын дараалалтай нэлийн одоо биш бөөрөн килсэн тийм үсэг байна. Дээрээсээ яваад ингэж тусаад. За 2 дахь үсэг маань эндээсээ эхлээд за яваад 1-р зуршлагаа ингэж дайрч өнгөрөөд эндээ бөөрөн килоод эндээ нэлийн том бөөрөн кил болоод за эндээ нэг жижигхэн бөөрөн килоод ингэж тусч байгаамаа. Тэгтээ нэлийн их бөөрөн килсэн тийм үсэг байна. За нүү үсгэн дээр нэг анхаарах юм бол эхний зурлага маань энэ хэсэг нь ингэж илүү гарна гэдгийг одоо анхаараарай. За нэг үсэг 2 зуршлагын дараалалтай. За эхний зуршлага дээрээс доошоо шулуун зураас. За 2 дугаар зуршлага эндээс эхлээд ингээд буцаад нэлийн том бөөрөн килоод эндээ бөөрөн килоод энд тусч байна. За 2 зуршлагын дараалалтай нэг үсэг. За наа үсэг маань маш амархан. Энэ одоо монголчийн байдаг үсэгтэй амар адилхан байна. За эндээс эхлээд ингээд бөөрөн килоод ингээд наа үсэг байх нь. За наа игний маань үсэг ингээд дуусч байна. За дараагийн үсэг маань ма игний үсэг. Ма, ми, му, ми, мо. За ма үсэг маань 3 зуршлагын дараалалтай. 1, 2. За мөн дээрээсээ яваад эндээ бөөрөн килоод 3. За ма үсэг. Одоо ми үсэг 2 зуршлагын дараалалтай байна. Эндээс эхлээд за ингэж явж аваад эндээ нэг бөөрөн килоод энд тусч байна. За тэгээд эндээ нэг юм жоохон нэг дуу маягийн үл ялэг дуу маягийн зуршлага зураад 2 зуршлагын дараалалтай нэг үсэг тусч байна. За мөн үсэг маань 3 зуршлагын дараалалтай байх нь 1. За одоо энд дээрээсээ яваад эндээ ингэж бөөрөн килоод за ингээд за энэ хэсэгтээ нөгөө огцом хорц гогцоо маягийн байна. За энд нь богинохон зуршлага зураад 3 зуршлагтай мөн үсэг маань мөн үсэг байна. За одоо ми үсэг 2 зуршлагтай. Дээрээсээ доошоо. За энэ 2 дугаар зуршлага нь эндээс эхэлнэ. Ингээд ингэж бөөрөн килоод энэ хэсгэрээ нэлийн жоохон том бөөрөн кил болоод энд тусч байна. Ми үсэг. За одоо мо үсэг 3 зуршлагын дараалалтай. За эндээс эхлээд бөөрөн килоод ингээд 1-р зуршлага. За 2 дугаар зуршлага нь зүүнээсээ баруун, 3 дугаар зуршлага адил зүүнээс баруун. Ингээд мо үсэг маань болж байна. За дараагийн ер нь бол хирганагийн
үндсэн 46 хэсэг маань ер нь бол дуусах бас төгөж байна. За туслах 3 хэсэг гэж байгаа. За үндсэн 5 хэсэг гэд хамгийн ихэнд үтсэн тийм ээ. А, И, Ү, Э, О. За тэгмүүд энд Я, Ю, Йо гэд үүнийг туслах 3 хэсэг гэж нэрлэдэг таамаа. За энэ Я, Ю, Йо бас маш их хэрэглэгддэг. Тэ? За тийм үсгнүүд байгаа. За Я үсэг маань 3 зурлагын дараалттай байна. Эндээс эхлээд. За эндээ нэг бөөрөнхий болоод энд тусч байна. За эндээ ийм нэг за нэг юу тэг нэг өмнөхөн зурлага байна. За 3 дахь зурлага нь эндээс эхлээд энд тусч байна. За ийм 3 зурлагын дараалттай Я үсэг байх нэ. За одоо Ю үсэг маань 2 зурлагын дараалттай. За нэгдүгээр зурлага эндээс эхлээд яваад за эндээ нэлийн бөөрөнхийлүүд энд тусаад за 2 дугаар зурлага нь болохоор энэ бөөрөнхийхөө ер нь бол за баг гол хаваар нь ингээд таллаад ингээд зурч байна гэсэн үг. За ийм 2 зурлагын дараалттай Ю үсэг байна. Яа үсэг маань мөн адил 2 зурлагын дараалттай байна. Зүүнээсээ баруун 1 2 дугаар зурлагын дээрээсээ за доош яваад эндээ бөөрөнхийлүүд Я үсэг байх нэ. За Я, Ю, Йо. За ер нь одоо бид нарт 8 үсэг үлчиж байна. За Ра игний үсэг. Ра, Ри, Ру, Ре, Ро. За Ра үсэг маань 2 зурлагын дараалттай байна. За нэгдүгээр зурлагын өмнөхөн ташуу ингээд 6-аас 2 дугаар зурлагын эндээс эхэллээ. Ингээ бөөрөнхийлүүд энд тусч байна. Ингээ Ра үсэг. За Ри үсэг 2 зурлагын дараалттай байна. Энд дээрээс эхлээд ингэж богинохоо явж чаад энэ явцаа бас жижигхэн ийм гогцоо дэгэ маягийн те байна. 2 дугаар зурлага нь за бараг энэ 1-р зурлагтайгаа ингэж харалтай байдлаас эхлээд ингээ жоохон ингээд дугуй маягтай болоод тусч байна. За Ри үсэг. За дараагийн үсэг маань Ру үсэг. За ганцхан зурлагын дараалттай номерсон тийм. Гэтэ яг бичгээр аюу амархан үсэг байгаа. Ру үсэг. Эндээс эхэлж чинь ингээд ийшээ болоо дахиж ингэж яваа. Эндээ бөөрөнхийлүүд хамгийн сүүлд нь эндээ бөөрөнхийлүүд ингээ Ру болж байна. За Ру үсгэн дээр нэг анхаарах хэрэгтэй юм ингээд зарим ингээд хүмүүс ийшээ ингэж илүү гаргаад идэг. Тэгэхгүй яг тийм ямар ч юм илүү гарсан юм байхгүй ингээд яг энэ харагдаж байгаа шиг бичигдэн гэдгийг анхаараарай. За Ре үсэг 2 зурлагын дараалттай. Эхний зурлага ингээд дээрээсээ доошоо шулуун зураас байна. 2 дахь зурлага нь эндээс эхлээд ингээд за эндээ яваад ингээд тач хаамаа. За ер нь Рэтэй аюу төстэй үсгнүүд хэд одоо сая үтсэн байгаа. Яг бичиж явахтаа ингээд ямар төстэй юм бэ гэж одоо санагдчих магадгүй. Тийм учраас одоо нэг үсгийг адил болох олон удаа бичээрэй. За Ро үсэг 1 зурлагын дараалттай. Эндээсээ эхлээд энд яваад за энд бөөрөнхийлүүд энд ингээд тусч байна. За ингээд Ра игний маань үсэг тусч байна. За одоо хамгийн сүүлийн 3 үсэг Хироганагийн үндсэн 46 үсгийн хамгийн сүүлийн 3 үсэг Ва, Во, Ин гэж байгаа. За эхнээс нь харцгаая. Ва үсэг. Тэ? Сая хэлсэн энэ одоо Ре үсэгтэй тий. Эхлэл хэсэг нь бол Ре үсэгтэй их төстэй байна. За хоёр харцгаая. Эхний зурлага дээрээс доошоо шулуун зураас 2 дахь зурлагыг эндээс эхлээд ингээд за дахиж буцаж ингээд эндээ бөөрөнхийлүүд ингээд тусч байна. Ва үсэг. За энэ одоо нэг арай ондоо болж ирж байна. За Во гэж тэмдэглэдэг боловч та бүхэн энэ үсгийг хараад ерөөсөө Во гэж бол уншихгүй дандаа О гэж уншина. Тэгээ энэ маань одоо үсэг биш одоо нөхцөл гэсэн үг. За монгол хэлний одоо заахын ялгалын ийг
гээд нэг захын ялгалын нөхцөл байдаг. За тэр тийм нөхцөл рүү гэсэн үг. За ер нь бол во гэж тэмдэглэдэг боловч ерөөсөө во гэж уншихгүй. Энэ үсэл ахмал ер нь о гэж унших хэрэгтэй гэдгийг анхаараарай. За тэгэхээр цаашдаа ч гэсэндээ ингээд о гэж дуудаад явах болно. О нөхцөл. За о нөхцөл маань 3 зурлагын дараалалтай байна. За зүүнээсээ баруун 1 2 дугаар зурлагын дараалал эндээс эхлээд за ингээд эндээ нэг нумраад энд дуусчих. За 3 дугаар зурлагын дараалал нь 2 дугаар зурлагын дарааллаа дээрч өнгөрөөд за ингээд дуусчихна. Нумарсан тий. Үндсэг байна. За үнийг харах юм бол ер нь бол о гэж дуудана гэдгийг анхаарсан баха. За хамгийн сүүлийн үсэг одоо хипоэлин дэдэг ганцхан дэвсгэр үсэг байгаа. Энэ ганцхан дэвсгэр үсэг тийм ээ. За бусад үсгнүүд маань дандаа нөгөө нэг а и у э о гэ 5 одоо хишгийнхээ өмнө одоо ямар нэгэн үсэг нэмээд тэгээд амлаад яваад гэсэн бол энэ маань одоо ганцхан дэвсгэр үсэг байх нь тийм ямар ч хишггүй дэвсгэр үсэг. За яг англи хэлний ээжт үсэг шиг харагдаж байна. За ээжт үсгийг бодвол илүү ингээд хажуу тишээ хөндлөн бичнэ. За эндээс эхлээд тийм нэлийн ингээд ташуу. За тэгээд ингээд гээд тусч яамаа. За тэгэхээр ба энэ бол о нөхцөлийнхэн энэ ганцхан байдаг дэвсгэр үсэг байх нэ. За одоо ингээд Хироганагийн үндсэн 46 үсэг маань ингээд дуусч байна. Одоо бүгдээрээ шинэ үг үздэгэй. За шинэ үг үздэхээс өмнө одоо эдгээр үгсээ одоо яаж зэжлэх вэ? Эдгээр одоо гэх юм бол за эхлээд та бүхэн үсгнүүдээ дөрвөлжин тэтэр дээр тий ингээд дөрвөн нүдэнд нэг үсгийг ингэж багтааж бичээд тэгээд 0.5-ийн харандаагаар юм уу? За эсвэл үзүүлэлтэг харандаагаар ч юм уу? Ямар ч гэсэн балаар биш харандаагаар ингэж үсгээ бичвэл зүгээр байдаг. За тэгээ нэг үсгээ тий дөрвөлжин тэтгэврийн дөрвөн нүдэнд багтааж чинь. За тэгээд чадах чинээрээ тэгээ боломжоор айгүй олон удаа бичиж нүдэлж одоо гартаа оруулж тэгж тогтоогоорой гэж зөвлөмөр байна. За тэгээд мөн шинэ үгнүүд үзвэл бас өсгнүүд маань илүү амархан зэжлэгдэх болов уу гэж бодож байна. За тэгэхээр энэ маань э үсэг байх нь. Тэгэхээр э үсэг. За одоо э үсэг маань э гэдэг чи одоо ер нь зураг гэсэн үг байх нэ. Тэгээ ганцхан ингээд үсэг хэдий ч гэсэндээ ингээд бүхэлдэн зураг гэсэн утгаар илэрхийлсэн ингээд үг болчихно гэсэн. За энэ тий гэдэг нь гэр байшин гэсэн утгатай үг байх нэ. За мань ай хайр акай улаан ой цэнхэр аки нама нацуу зун харуу хава фью өвөл за үе дээр шита доо сото гадаа гадна точи газар эцүү хизээ тоши жил аса өглөө өчи гэр хон ном. За ингээд үсгнүүдээ тий ингээд холбоод ингээд үг болгоод ингээд зэжлэл бас илүү амархан зэжлэх болов. За дараагийн маань шинэ үг. За үсэг байна, ши үсэг байна, та үсэг байна. Нийлээд ашта маргааш. За ко үсэг байна, үсэг байна, кой дуу хоолой. За энэ маань ганцхан ингээ үсэг байгаа боловч энэ маань ингээ хий гэдэг гал гэсэн утгыг бас илэрхийлдэг байх нь байна. За ки мод хана хамар хоши од хүний усан уц аташи за энийг
одоо бараг бүгд мэдэх бах тийм ээ. Ваташива ярьдаг би. За хито хүн, аната та чи. За као нөө, фуку хувцас, окане мөнгө, ику явах. За одоо икугээс эхлээд ингээд энэ хүртэл маань дандаа ингээд өөлөө үнүүд байна. За тэгэхээр ику явах, иу хэлэх, кику сонсох, татау дуулах, миру үзэх харах, яму унших. За тэгэхээр үсгнүүдээ ойлгох чадах чинийгээрээ олон бичиж цээжлээд бас эдгээр өгнүүдээ шинэ өгнүүдээ цээжлээд тэгвэл машинхан цээжлэх болно. За дараагийн хичээлд маань болохоор сая бол ингээд Hiragana-гийн үндсэн ингээд 46 үсгийг үзсэн бол дараагийн хичээл дээр болохоор саяны 46 үсгэн дээр нэмэгдээд одоо энэ хоёр одоо жишээ нь тэмдэглэгийн юмэд арай өөр дуудлагатай үг болоод өвчтдөг байгаа. Бас тийм жижиг яа юу жижиг цүү гэх урт гişиг гэх тэ Монголтай адилхан бас ингээд Японы маань урт гişгтэй байдаг байгаа. Тэгэхээр ийм одоо нэмэлт үсгнүүдээ дараагийн хичээлээр үзэх болно. За мөн шинэ үгээ үзэх болно. За тэгэхээр дараагийн хичээлээ үзэхээс өмнө 146 үсгээ цээжлээрэй гэж хүсэж байна. За баяртай.